Монгол хэлний тухай хууль үндэсний бичгийн хөлбөрийг үе шаттай хэрэгжүүлж захирал бэлтгэл хангасны үндсээр төрийн болон нутгийн өөрөө удирдах байгууллага албан тушаалыг кирилл болон үндэсний хос бичгээр хүлээн явуулна. Монгол бичгээр захин живхийн тулд эхлээд монгол бичгийн үсгийн фонтоо суулгах шаардлагатай. Фонтоо суулгахын тулд хэлний цэс рүү орж дор харагдаж буй More Keyboards эцэс рүү орно. Дараа нь Edit Language гэсэн сонголтод дарж хайх гэсэн хэсэгт Mongolian гэж бичнэ. Тэгэхээр үүнд Traditional Mongolia гэсэн keyboard-ээс гарч ирэх ба үүн дээр дарж Install хийнэ. Install хийж суулгасны дараа хэл солих хэсэгт нэмэгдсэн байна. Тэгэхээр захинд монгол бичгээр шивэх боломжтой болсон гэсэн үг тийм. За хоёрдугаар алхам нь болохоор Word програм дээр монгол бичгээр босоо бичих командыг сонгоно. За хөл дээрээсээ монгол бичгийн фонтоо сонгоод Page Layout гэсэн хэсэг рүү орно. За үүнийхээ дараагаар Extraction хэсгээс Vertical for Mongolian гэсэн босоо бичих командыг сонгож өгнө. За ингэснээр монгол бичгээр бичих боломжтой болоод ирж байгаа. За фонт дээр Mongolian Byte гэдэг автоматар гараад ирсэн байна. За ингээд монгол бичгээр бичихэд фонт нь жоохон томруулах шаардлагатай байдаг. За одоо ингээд үндэсний бичгээр бичиж үзье. За 3 дугаар алхам нь бол монгол бичгийн гарын байдлыг харах. Ингийн тулд компьютерийнхаа search хэсгээс On Screen Keyboard гэсэн хэсгийг харахад ингээд keyboard гараад ирнэ. За монгол хэлээ сонгох юм бол ингээд монгол хэлний keyboard гараад ирнэ. Үндэсний бичгийнхээ фонтыг сонгох юм бол монгол бичгийн гарын байдал харагдана. Мөн та өөрийн гар утсан дээрээ дараах аппликейшнийг татаж үндэсний бичгээр аливаа зүйлийн хаяг, тайлан бичих, презентацийн бэлтгэх зэрэгтэй зургаар хадгалан ашиглаж болно. За хамгийн эхлээд та утсан дээрээ Z Монгол гэдэг аппликейшнээс суулгана. Суулгаад нэгвэл бэлтгэсэн дээр ингэж харагдана. За бичих та үүнийхээ хамгийн ихний үсгийг болон дараагийн үсгийг бичих боломжит хувьд гарч ирнэ. За үгээ сонгосныхаа ард дээрээс үсгнийхээ өнгийг болон хүрээ өнгийг ямар ч өнгөөр солих боломжтой өнгийн сонголтуудаас сонгоод мөн гарын дэвсгэр фонтыг солих ёстой. За бичсэн үгнийхээ өнгийг сольсны дараа үсгийн фонтыг мөн дор харагдаж байгаа фонтуудаас сонгож өөрчлөх боломжтой. За сонгож өөрчлөсний дараа хадгалах төвчөн дээр дарахад эцний галерейд автоматар хадгалагдана.